За тэгэхээр сайн байцгаана уу? Ээлж лайв хэлж байна. Тэгэхээр манай лайвд бол Анаад банкны түүсийн дарга гасан ноён. Нэмагийн даваа. За Анаад банкны гүйцэтгэх хэрэг гасан инхтер нар оролцож байна. Тэгээд өнөөдөр бол та нар гарчгаас харсан баг. Манай даваа бол бас ноцтой мэдгэл хийх гэдэг шүү дээ, тийм ээ. За. За ингээд нэг удаа ингэсэн ба. Одоо манай банкны одоо ТБ-д андуудад байсан тэр салбарыг буутай этгээд орж ирээд харуул нэг хамгаалагчийг бол зүрх рүү бууж унгаад тэгээд ингээд $200,000 авчихсан. Ийм дэрм хэрэг гарчдаг байхгүй юу? Энэ бол тухайн үедээ бол банкны салбараас тийм их мөнгө дээрэмждэг тийм бол Монголд байхгүйсэн ерөөсөн. Анхны. Тэгээд энэ ямар юу болсон гэхээр яг тэр тухайн үед инхтер бит хоёр яг нөгөө говийн хөрчлөлийн асуудлаар ерөнхийлөгч одоо инх үертэй одоо ингээд тэрийг яриад өгийн нуурын манай жуулчны бааз дээр 2 хоног 3 хоног ирдэг байхгүй юу? Яг тэр өрийн дээрэмдэг байхгүй юу? Цаана Америкууд ингээд говийг ингээд хөгжилд оролцоод тэгээд аваад Монголын одоо ноолуурыг хятадын ноолууртай өрсөлдөн гэсэн санал тавиад манай банкыг хамтраад орооч гэсэн санал тавьсан. Говийн хөгжилд. Тэгээд энэ асуудлыг тухайн үеийн намын дарга инх үерт бидэд танилцуулж байгаа байхгүй юу? Ингээд бид нар бол хятадын ноолууртай өрсөлдөд манай ноолуур шууд Америкийн зах зээлээр гарна гэдэг. Иймэрхүү юм болоод тэгээд ингээд тэр оройн манай тэр салбарыг дээрэмждэг. Тэгээ эн чинь яг хөө ингээд бүхэл бүтэн хүний зүрх рүү буудаж унгаад тий. Тэгээд ингээд банкыг ингэж буудгуулгаж агаад СФ-ийн онгоолгоод тэгээд тэр банкны салбар чинь тийм их мөнгө байдгүй шүү дээ. Гэтэл бүр захиалга өгүүлж байгаа бүр зохион байгуулалт хийсэн байгаа байхгүй. Мөнгө аавна гэж захиалга өгүүлж байгаа. Мөнгө татуулж байгаа тий. Бэлэн мөнгө салбар. Тэгээд тэрийг аавалгүй оройн тарчиж байгаа байхгүй. Тэгээ эн чинь бүр ингээд зохион байгуулалтаа ноцтой юм байна. Зүгээр. Тэгэхээр би ингэж ойлгоод байсан байхгүй. Энэ бол зүгээр миний ойлгохтой бол би бол зүгээр энэ дээрэм бол ахын дээрэм байдаг шүү дээ. Янз бүрийн дээрэмд байдаг шүү дээ. Зүгээр нэг хулгайчнаар ингээл тийм дээрэмдсэн байж бодсон. Даваач нь бол бүр зохион байгуулалттай байсан гэж хэлж шүү дээ. Тэгээд хамгийн гол нь тэр дээрэм яасан гэхэлэр тэр чинь айгүй том заалны тийм үүдэн дээр ингээд хаалгын дөнгөж хаан яг одоо цаг болоод хаах гэсэн зүрж орж ирэл. Харуулыг зүрхэнд бууж унагчаад дээрэм хийж шүү дээ. Гэтэл нөгөө харуулаа бид нэг хамгаалт гэсэн хийсэн юм. Зүрхэнд хамгаалт хийсэн юм байхгүй юу? Дотор сумны хамгаалттай тийм сумны хамгаалт. Тэр гот нөгөө ухаан ороод харуул ингээ өндийсэн байгаа юм л да. Тэгэхэд аюул хол газараас гар буугаар тархинд нь буугаад унагчих واخхой. Тэгэхээр тэр бол маш сайн бэлтгэсэн юм байгаа байхгүй юу? Тэр хэр варгийн хүн тэр хол газараас тэр өндийж байгаа харуулын тархи руу онж бодохгүй байхгүй гар буугаар. Яг энэ гоогроо тийм ингээл нэг тавсан гэж ингээд ухаан алдах хэмжээний тийм алаагүй тийм ухаан алдах хэмжээнд тэгээд буудаа унагчдаг. Тэгээд тэр чинь бүр ерөөсөө зүрх рүү буудаг гэсэн алхаас шийдсэн тийм алхаас шийдсэн байгаа байхгүй яг зүрхэн дээр өссөн. Хамгаалтан дээр ингээд сум нэг нэвтлээд үлдсэн гэдэг шүү дээ. Тэгээд тэр чинь дээрэм болчихдгоо. За тэгээд ингээд цагдаад мэдгдлээ. Энэ дээрмийг илрүүлэх боллоо. Гэтэл ерөөсөө нөгөө төч шууд нууцлалт авчдаг. Цагдаа нөө? Тийм. Юу нууцсан? Нууцлалын зэрэгт авцсан гэдээ ерөөсөө ингээд хөдөлдөг ба. Тийм хөдөлдөг ба. Тэгээ одоо ингээд бид нар чинь нэг олсон хүнд одоо ингээд $50,000 өгөн чөлөө те 50 сая төгрөг өгөн чөлөө ингээд нэг зар тавиад сүлдө аргаа ороод хувийн мөрдөгч тавьчих байхгүй. Тэгээд эн чинь бол ингээд ерөөсөө ил болчихгүй юу. Хувийн мөрдөгч нар чинь ингээд энэ Орсын ингээд Вестний Орсуудаа нийлээд цагдаагийн өдөртөх бүрэлдэхүүн хийсэн байна гэдэг. Тэгээд ингээд очиод тэр энэ настай мэдээж хийж штэ. Даваас энэ шилж байгаа хаараа. Бид нар ингээд цагдаа руу хандсан юм байна. Монголын цагдаа хөдлөхгүй байсан юм байна. Тэгэнгүүт нь даваад хувийн мөрдөн байцааж авсан байна маш өндөр мэргэжтэй тийм үү? Тэгэнгүүт нь энд бол цагдаагийн оролцоо байна гэж хэлсэн үү тийм. Маш ноцтой шүү дээ чинь. Монгол улсын цагдаа нь өөрөө дээрмийн гэмт бүлэглэлтэй холбоотой нэг даваа мэдээлэл хийж штэ. Зүг. Тэгээд одоо тэр чинь нөгөө цагдаагийнхан очиод яг тэр нөгөө нэг жолоочийн ингээд явж байгаа илүүлчдэг байхгүй юу? Тэгээ яасан гэхэл нөгөө жолооч нь өөрөө тэр дээрмд оролцсон уу? Тэг яг тэр нөгөө ингээд хүлээж байгаа цаана ингээд аваа явцсан жолооч нь ингээд илэрээд эхлэхгүй. Тэгээд тэр нь яасан гэхэлэр эргээд хэдэрч жолооч нь хох гэсэн байна.
Хэрэг илэрхэнгүүт. Тий, тэгэн гол нэг жолооч ч өөрөө тийм эрүүл нөхөр байсан. Аа. Шорооронд олоод орцсон. Тийм хүн байсан. Тэгэн гол тэр хүн чи өөрөө хүн алаад тэр шоронд орчдөг байхгүй. Аа тий. Өөрөө алуулах ингээд бусдад цухтаагаад нөгөө төлөөсөө. Аа. Тэгээд шоронд орцсон үнэ хэлдэг. Хүн алсан юм уу? Тэр хүн Яаж шоронд орсон? хүн алаад шоронд орчихж байгаа. Аа амар. За. Тэгээ шоронд орчоод Чи нэг нөгөө шоронд нөгөө хүн чинь ороод нөгөө эрүүгийн цагдаагаас хүн очиод асуулгаж байгаа байхгүй. Тэгээд нөгөө ингээд тэгээд нөгөө хүн нь очиод ингээд асуугаад юу болсон юм тэр чинь бүх үннийг хэлж байгаа байхгүй. За би ингээд ингэсэн юм аа. Тэг ингээд энэ ийм яагаад хүн алсан би зүгээр амиг харах гэж л те би өөрөө алуулах гэдсэн. Ингээд нэг ийм чи аимшиг гэдэг хаас алсан. би яг их сурвалжлаас нь авч байгаа тэр нөгөө төрийн ном өгсөн шүү дээ. Тэр бичсэн байгаа. Бага мó те? Тий, байж байгаа. Бүгдийн баримтаар бичсэн. За. Тэгэн готлоо шүү дээ. Нөгөөх нь ингээд цагдаа дээр очил нам. Нөгөө тэр ингээд их сурвалж ингээд бүр ахлах офицер чөлөө очиод ингээд байцаалд авч шүү дээ. Тэгэл нөгөө цагдаагийн эрүүгийн цагдаа дээр очиод тарчдаг. Тэгээд яасан гэхээр тэр хүн чинь өөрөө тэг хэлсэн байхгүй нөгөө ингээд хууль бус нэг Оросын хэл давуулдаг тийм сэлингээс ингээд цагдаа мап байгаа байхгүй хууль бус нөгөө юу бана тийм Оросын хэлээр оруулж хамгаалаад ингээд Улаанбаатар оруулж ирдэг тэдний хийсэн гээд хэлчихэж байгаа байхгүй тэгэхээр тэрний чинь цаана нөгөө цагдаагийн удирдлага орчод байгаа байхгүй ингээд энэний чинь араас би ингээд гүгээд ахлаар цагдаагийнх намайг өөр ингээд үзэхгүй болчихж байгаа байхгүй юу хэдин мянган шиг л за ямар ч зүйл энэ байр агашд байр чи мянган шиг гадуур гасан шүү би хорхон энэ даваа чинь аюултай юм яриад байна чаа тэгээд ингэчтэй бай тэгэн гутал нөгөө хүн чинь ингээд тэр хууль бос юм ингээд оруулж ирдэг тийм мап биш үү жинхэнэ цагдаагийн хамгаалалтаа тэгээ энэ л чинь би ингээд нөгөө шахаад ингээд ахлаар цагдаагийн чинь намайг одоо ингээд яаж чадах вэ гэдэг. Тэгээ энэ анаатын нөхдүүдийг л дарахгүй бол эднэр үл ерөөс ингээд гараас нь хөөцөлтөд болохгүй байна. Энэ чинь ингээд мэдүүлэг аль цагдаа эдийн засгийн цагдаа аль цагдаа эрүүгийн цагдаа одоо тэр чинь хүн амны хэрэг болчихж байгаа шүү дээ. За. Тэгээд ингээд бүр дээр болчихсон шүү дээ. Бүхэл бүтэн банкны салбарыг ингээд зохион байгуулалтаа мөнгө аваачулж байгаа дээр өччихж шүү дээ. Тийм ээ. Тэгээ 200 мянган доллар. Тэр үнэ прокурор 800 гэдгсэн тийм 800 цагдаа нэгээд 200 гэдэг амар өмнөөсөө шаачдаг. хуулийнх нь чинь дээрвч болцсон байгаа байхгүй айгу манай улс тэгээд нөгөөтгий чинь ингээд бүр болохоо байгаад тэгсэн чинь ингэсэн нөгөө чи санаж нөгөө хэнийг хорчдөг шүү дээ манай Батмөнхийг би захил Батмөнхийг барьцаа хорчдөг байхгүй тэгэхээр нөгөө тагнуулын дараа үеийн тагнуулын дараа их гай байсан л да. Тэгээд тэрэнд би очиод хэлдэг байхгүй. Энэ хүн чинь ямар буруу шүү дээ. Яасан ясалж яа. Тэгвэл зүгээр дайлан. Тэгээд тэр яагаад хөрсөн гэж системээс ингээд нэгжлэг хийсэн чинь буу гарчдаг байхгүй. Тэгээд гол тэр буугаар нь хорчдөг байхгүй. Гэхдээ яасан юм бэ? Үгүй ер нь эхлээл зүгээр яг тийм баримт байхгүй ч гэдэг. Ер нь бүх буруутах баримт байхгүй. Тэр үндэслэл нь намайг анхаарахтаа бол нэг юу яасан шүү дээ. Нэг 3 хоногийн дараа нэг алтны компани нөхцөлгөөс нэг 21 мянган доллар зайлдсан гэдэг. Хорсон шүү дээ. Анх хорсон шалтгаан дээр. Чамаа. Тий. Юу хорсны гадар шалтгаанаа тэгээд тайлбарлсан байхгүй. Тэр шиг Батмөнхийн нөгөө нэг гэрээс нэг буу гарсан гэдэг. Нэгжлэг хийсэн чинь. Тэгээд би нөгөө нэг юу гойдаг байхгүй. Тагнуулын дараа одоо ингээд энэ зөв буруугүй шүү дээ. Зөв шүү дээ. Тэгвэл гол нэг сагдаахан яасан гэдэг Батмөнхэд танаа тэр тагнуул магнуудаар гүйж танаа энэ даваа гэдэг түүцэн дарагч чинь чамайг хориулсан шүү дээ. Тэгээ Батмөнх чинь бод гомдоод байгаа байхгүй. Та намайг хориулсан байл шүү дээ. Яаснаас болж юм? Гэхдээ яг хөтөл энэ нэг нөхрөл буруу юм хийгээд байна гэдээ би өгцөг гэдэг цагдаад. Тэгээд цагдаа Батмөнхийг хориулсан гинэ. Эргээд намайг ногцож байгаа байхгүй. Тэгээ дээрмэ дааллах гэдэг ингээд юу асуудал үгүй. Тэгээ Батмөнхийг барьцуулчих жаа. Юурээс аарсан гоо тэр. За яг тэр ингээ хайчих. За ямар ч гэсэн тэгээд тийм болсон. Тэгээд энэ цагдаа бол нэг тийм махинац хийгээ те барьцаалаад гүйцэтгэх ажиллагаа явуулсан. Тэгээд энэний араас би нөгөө зөвлөгөө бас тавьж байгаа байхгүй юу? Тэр чинь нэг учрыг нь олоодох чинь энэ. Тэгэн гол энийг биш те ерөөс нэмэргүй хай. Энэ үс зүгээр л гүйцэтгэх ажиллагаа цагдаа. Эрүүгийн цагдаа гэнэ үү? Тий, тэр нэг цагдаа тагнуул нэг Оросын кино гардаг шүү дээ. Тэр шиг юм яриад би бүр гайхаад үгүй тийм гэж үү. Бүхэл бүтэн банкны харуул ингээд
цагдаа норж буудаал тий. Тэгээд ингээ 200 мянган доллар ингээ авчаад байна шүү дээ. Тэгсэн чинь энийг ингээд араас нь мушгаад хөөцөлдсөн чинь хаяа би наадах чинь юусаа барахгүй. Юусаа хай. Юусаа Оросууд ингээд эдгээр чинь Орос төгссөн тий. Ингээд найзууд тий сургуулийн школоор л явж чинь тий. Үстэй ажиллагаа явуулсан байна. Цагдаа ингэж мөнгө олдог. Тэг нөгөө прокурор ингэж мөнгө олдог. Ийм сони яриад байгаа байхгүй. Тэгээ тэр хүнтэй би хуулийн хүнтэй тий мэрэгжлийн хүн шүү дээ. Ингээд ойлголцож байгаа байхгүй сүлдээ. Энэ чинь бид нар нэг ийм нийгэм байгаад байгаа бид. Ерөөсөө ингээд төр нь ингээд дээрэнтдэг. Гайгүй байгаа. Ингээд ийм болчихж байгаа байхгүй. Тэгээд хамгаалт хамгаалт бол тий Острын хамгаалтыг чадахгүй шүү. Тэр чинь хэрэг Острын хин нэг нь миний манайхаас ингээд их хурлын гишүүн тэр сайд майд байсан бол хамгаалаад байгаа байхгүй. Чадахгүй оролдох. Тий. Манайд ямар ч төлөөлөгч байхгүй. Ямар хамгаалт байхгүй. Зүгээр ард түмний хамгаалт байхгүй тий. Зүгээр ард түм байхгүй. Ард түмний банк. Тиймээс учраас тэгж баларж байгаа байхгүй. Тэгэхээр эцэст нь би юу гэж хэлэх гэж байна гэхээр ингээд цагдаа миний дайсан болчихж байгаа. Дээр нь прокурор ингээд нөгөө 860 мянган долларын хараас гүйжээд прокурор миний дайсан болчихж байгаа. Тэгээд Монгол банк нь болохоор нөгөө бас 68 тэр 25 алтнаас болоод Монгол банк миний дайсан. Хууль зүйн яам нь миний дайсан. Тэгээд ийм системийн эсрэг би ингээд ялчгүй дийлж байгаа байхгүй. Бүхэл бүтэн систем ингээд тэг би толдоод байна шүү дээ. Бүгд нөгөө өөртөө ийм асрын зөрчилтэй болчихсон. Би болчихж байгаа. Энэ нөхрийг ингэж дарвал энэ гинт хэрэгүүд хаах байхгүй. Гинт хэрэгээс тэд нар өөрсдөө хамгаалж штэ. Энэ ч бүр жинхэнэ хүнд гинт хэрэгүүд байгаа байхгүй. Нэг нь ингээд цагдаа нь болохоор штэ ингээд харуулын зүрхрүүнд буудаад тэгээд ингээ 200 сая доллар авчдаг. Прокурор нь болохоор ингээ хоорон цаас өгөөд тэгээд ингээд 860 мянган доллар авчдаг. Тэгээд Эрдэнэсийн санг болохоор ингээд тэр хууль зүйн яам нэг Монгол банк нь ингээд хууль гаргаад ингээд 20 тонн алтыг өсчдөг жил бол. Ингээд цэвэр дээр байгаа үстэй. Энэ дээрмийн эсрэг би ингээд тэмцсэн чинь ингээд асуулж байгаа хүчин мөкстэй тийм. Хүчин мөкстэй тэгээд жинхэнэ нөгөө нэг ийм эрүүдэн шүүж байгаа байхгүй намайг. Дараа нь юм тийм. Шим уста харж ингэдэг байхгүй. Чамайг бол бид дийлж байгаа гэж үзүүлсэн шүү дээ. Яа, тэр энэ би бол доогийн энийг бол бас үндэслэлтэй гэж үзэж байна. Би бас анх гайхаад байсан. Яагаад ингэж тэр 2008 оны шорон гэдэг чинь тэр үед аяг хэцүү тийм гяндангийн нөхцөлтөөс одоо энэ олон жил шоронгоор явсан усуд хэлж ирсэн. Танд бол гав зүү, гарын чинь гав алга, хөлн чинь дөв алга. Яг гяндан гэж ийм юм байдаг гэд олон жил гяндан манданд явж байсан усуд хэлж ирсэн. Тэгээд яагаад та нарыг айгүй эвгүүж дарж энэ гэдээсэн. Би тэр мэл гайхаад хажууд нь цаг нартаа өрөөнд байх ч юм уу арай гайвч тийм ээ. Заавал ч бодоод аваач тийм бүтэн бодоод аваач чихэл тийм ээ. Тэгээ эрүүдэд байсан юм адилхан. Дааваатай адилхан адилхан эрүүдэд байсан байхгүй. Ер нь бол. Тэр яг бүх эрүүн дотроос хамгийн аимшигтай нь бол тэр хүний амьсгалыг боогдуулах. Тэр бол өстой жинхэнэ аимшиг ирүүл ш. Тэр зодох модох тэр бол шоронгийн тэр юм бол айдас баха. Зүгээр тэр хүний амьсгалаа тий хүн чинь амьсгалахгүй байж чаддгүй. Тэгээд амьсгалаар нь ингээд боох тий. Тэгээ бүр хор дотоогоо боогод тах чи үлээлгээд ах чинь хамгийн аюултай ирүүл ш. За ирүү давсан тоосон үнэхээр. Бас тэгээд ингээд зарим босоод ингээд байгаа. Чи одоо тэгээд юу вэ тэр 2008 онд 9 онд нь хэлэхгүй байсан гэдэг байгаа. Тэгээд би бодож байгаа. Би бол тухайн үед бол ингээд ер нь жоохон сэтгэл зүйн тийм дарамттай байсан юм шиг. Тэгээд дээрэс нь ингээд гяндан мэндээ хийгээд тэгээ амтан болгоод тийм ээ даа. Тэгээд хүний чинь ингээд чанга шорон боронд амар ажил хийлгээ. Тэгээд би өгч авсан санаж атгаа аваад. Хаас мэдвэлээ. Тэр мөрний дараа бол яг нөгөө ертөнцид очиж байгаа байхгүй баг. Тэгээд тийм юмны дараа бол хүн бол одоо тасаад би бол ингээд тийм дарамт дарсан байх шээ. Би бол л шүү дээ ингэсэн нөгөө ингээд батлан таалтанд гарчаад тэгээд би ингээд бас тэмцээд байсан байхгүй юу. Таа ингээд дээрэмчлээ шүү дээ. Дээрэмчлээ. Тийм гол ингээд энэ хоёрыг чинь хоёр суганд тавьчуулаад хийчихсэн байхгүй юу. Ерөөс ингээд 4 удаа орсон шүү дээ бид. Ерөөс ингээд сүүлдээ гүрээ надаас гуугаад байсан. Таа чи баялалтай. Баялаач чи өдөр явж тэгээ хэвчээ харж яхад. Таа чи ингээд болцголтой бицтэй чамаас адуулж байна гэдэг. Амьдрал байна шүү дээ. Тэгээд би арга варсан л да. Үнэхээр дийлэхгүй билээ. Нөгөө төр бол төрөл юм билээ. Төр хараасан тий. Үнэхээр бид гураас л хараасан. Тэр дундаа бүр над дүр ингээд хатуу жинхэнэ харалт ингээд би тэр ганцаараа тэр
баг нуурын чангын чангад очиж орж байгаа байхгүй. Тэгэл тэндээсээ л гасан шүү дээ. Би жирийн шам мэдэхгүй шүү дээ. Тэгэл дуулаад 1 хоног ч хасаагүй ш надаас. Яг өстой үүсдэг ясаа идлүүлээ. Тэгэл тэр нэхэмжлэн нь шүү дээ. Ингээл нэг Монгол банкны нэг мэрэгчлээ тэнд очсон дурынхаа тоог тавьчихдаг. Тэрийн шүүхэл хангацдаг. Аюу сонь хилцэгч. Шүүгч бол нэг юм хилцэхтэй үстэй. Энэ зөв буруу яг яасан үндслэний үе зүгээр л нөгөөх нь нэг юм Монгол банкны нэг хэмжил гаргалаа энийг хангасгаа үцээ. Тэгээд нэг ямар ч нотлох баримтгүй байхгүй нэг яд гэж өгсөн хувилдэж идэв бил. Энэ ихтэргээр амз гэдэг хүмүүстээ өвсөн хувилдэж ийм хохирол Монгол банкны нэгсэн нэхэмжлэнд хангаж өгсөн хувилдсан тул ял өгсөхгүй. Тэгээд дээр нь нэхэмжлийг хангацгаа. Ингээд намайг зүгээр боол болгочихж байгаа байхгүй. Боол болгоод зарчиж байгаа. Одоо тэгээд хүссэн үедээ хүссэн ингээд нэхэмжлээ гаргаад намайг дээр үт. Одоо 14 жил өнгөрцөж гэсэн төрүүчийн 7 хоногт би бас л дээр үтсэн. Ингээд ерөөсөө Монгол банк шүү дээ. Ямар л нэхэмжлэх гарна тэрийн шүүх хангацгаа л. Ийм улсад амьдрээд байгаа шүү бид нар. Тэгээ энэ одоо тийм эдийн засгийн алгатай. Юу эрхчлөө мүлээ ярих. Боол. Би бол Монгол банкны боол хэлсэн шүү дээ. Надад ямар ч данс байхгүй, надад ямар ч нийгмийн халамж байхгүй. Би бол ингээд хүний хувьд бол шүү дээ. Энэ улс орондоо шүү дээ нэг анхны ээлжийн нэг тэр эсийн тэргээл хөрөнгө оруулахыг чинь шүү дээ. Казахстанаас энэ Японоос зөндөө мөнгө оруулсан. Манай банк ч бараг 300 сая доллар оруулсан шүү дээ шүү дээ. Ингээд хөрөнгөний тооцоод. Гэхдээ улс орон ингээд оргоцсон авч чадахгүй шүү дээ. Тухайд нэг юу гэсэн давхурал тийм. Тэгэхэд бид нэр Samsung-аас 30 сая доллар аваад Казахстанаас бензин шатхуу ингэж оруулж ирээд засгийн газартаа туслаад ингээд урагцыг авч ийлээ шүү дээ. Энэ тэр түүхэнд шүү дээ монголчууд дандаа Оросоос бензин авдаг гэсэн тийм. Түүхэнд анх удаа 3 дахь жорон буюу Казахстанаас бензин авч ирсэн тийм. Тэрний санхүүжилтийг Анад банк хийсэн. Танд гэсэн тийм. Тэгээд тэр маш хурдан хийсэн. 7 хоногт л байхаар чи Samsung-аас авч ирсэн тийм. Samsung-аас 30 сая долларыг тэгж авах хүн Монголд байхгүй шүү дээ. Энэ бол шүү дээ. Тухайн үеийн үйлдвэр хөдөлтөөн яамны сайдын хүсэлтэй. Нэг эрдэнтийн дарга байсан билээ. Тэр гуйгаа те. Та нар туслахгүй бол урсаа алдлаа хөлтлөө гэдэг юм чинь. Тэгэхэд бид нар бол өстой ухаан жалггүй л ингээл зүтгэсэн шүү дээ. Тэгээд амжуулсан баггүй. Талигаач. Би ингээд ерөөсөө оруулж ирэл би өөрөө байн Казахстан ороод нефт техник гуйгаал маш хямдхан аваад тэгэл нөгөө татвар нэмэгцээр агаад нэг хансандаа орж ирж байгаа шүүс. Тэгэл урагцаа авч ирсэн. Тэгээд тэр бүхний хариуд нь шүү дээ. Зүгээр л боол болгочих жоох юм. Бидний өнөөдөр гол сэдв бол одоо бас нэг юм одоо юу гэж хэлэх юм ер нь бол яг бид нар бол ингээд тухайн үедээ ингээд ямар нэгэн улс төрийн одоо хамгаалт байсан учраас тийм ээ янз бүрийн юмд өртөж байсан тийм үү хамгаалт авч чадахгүй байсан тийм одоо тэр арчс намын хамгаалттай ч юм уу одоо тухайн үед бол Монгол Улсын Султан гэж байсан тийм тэдний хамгаалттай улс төрийн тийм юунд орцсон байсан бол бас энэ асуудлыг бол тийм наашнл хэлтстэй байтал тийм боломжтой байдаг бид нар бол ямар ч улс төрийн хамгаалт учраас бид нар бол ингээд Монгол Улсын ерөнхий прокурор тэр үедээ цагдаагийн ажилчдын одоо өршлөлтөнд орж ирсэн гэдэг юм ярьж тийм ээ цаг тухайн үед одоо эдийн засгийн цагдаа магдаа орж ирсэн тийм үү яг цаанаа бол шүү дээ бүхэл бүтэн ингээд Монгол банкны ерөнхийлөгчтэй Монгол банк гэсэн. Дээр нь хууль зүйн сайд тэгээд дээр нь ерөнхий прокурор цагдаагийн дагна чимэгтэй дөрвийн прокурор чимэгтэй дээрсэн тэр чинь нөгөө нийслэлийн прокурор байсан тэр нөгөө хэрэгсгүй болгодог доноо гэж хэлээд шүү дээ. Тэгэхээр энэ дөрвөн системийн яг ингээд бидэнтэй хамаатай систем тэр чигээр бидний эсрэг ингээд дайрж яхад банкыг хамгаалж чадахгүй шүү дээ бид нар. Үнэхээр 90 тэрбум ингээд авчиж шүү дээ. Ингээд өөрсдөө ингээд бүр ингээд зохиомол юм гаргаад самбар оруулж агаад 10,000 төгрөг өгж агаад энэ банк ингээд хэцүүчлээ гэж зүгээр байна. Тэгээд ингээд мөнгөний татуулаад байна шүү дээ. Тэгээд байна шүү дээ бүр ингээд гайхамшигтай ингээд 2 хоногийн дотор манай хятадын элчингийн урталт байсан салбар чинь хятадын мөнгө байсан хэмжээний. Тэрийг 2 хоногийн дотор так гэж тач чадуулж байгаа тийм хэмжээний мөнгө тийм. Ингээд ерөөсөө бидрийг бол ингээд оршин тогтнох ямар ч боломжгүй болгож байгаа байхгүй.
Тэгээд бис яг ганц үг хэлчихэ. Тэр одоо бас ийм биш үү? 71-ийн төрөмөд авч зээс штэ. Тэгээд тэр бид авч чадаагүй зүйл одоо сая 9 жилийн тэр чи 11 төгрөг төлөгдсөн байж таа. 11-ийн тэрбум төгрөг төлөгдсөн байна тэр мөнгөс чи. Одоо сая бизнес тэр хэмжлэгтэр 20 гэдэг чи 360 гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ чинь юм байна. Одоо дах тэр явж бол бид нар бол тэр хүмүүсийн нөгөө зээлүүдийг л бид нар тийш бүртгэжсэн чи авч чадахгүй болоо да. Тийм үстэй. Одоо жишээлбэл миний санаж байгаагаар бол юу вэ? Тэр миний санаж байгаагаар бол одоо ингээл юу вэ тэр шүү дээ. Янз бүрийн одоо том компаниуд энэ зээлүүд байсан шүү дээ. Тэгэхээр тэр мөнгийг бид нарыг биш хувьдаа эдсэн маягаар ингэж яаж байгаа юм бэ? Шунхаа 150 сая чинь шунхаа сэтлээр 56 мянган төгрөг хусчлаа гэж хэлж байгаа юм шүү дээ. Тэгж байгаа юм. Тэгээд гинт яваад үүссэн шалтгаан. Яг тэгээд би яг дараа нь яг ингээд цагдаагийн ажилтнаас сонсч байсан л да. Яг тухайн үед биш үү? Манай том зээлдэгч нар та нарыг шамт их зөндөө мөнгө төлсөн шүү дээ гэдэг. Яа, жаа юу яриад байна? Цагдаагийн яа тэгсэрээс ингээд энэ анаадах нэг яалаг цаас нь явуулаа гэдэг манай том зээлдэгчнэр чи нэг Америкаас хорж ирж хэлэхгүйс. Би тэрийг Америкт байсан тийм үү? Тэгээд яхад ингээд бүр системээрээ дайрж явах чинь бид нар юу болох юм бэ? Тэгээд тийм юм болсон. Яалчгүй. Баримттай. Баримтны ном дээр байгаа тийм. Ном дээр байгаа. Тэгээ яг энийг ингээд 20 хэвлэгдэн готлоо 20 ном болцсон. Тэгэхээр энэ усад 80 байгаа. Тэр цанаас авч болно юм шүү дээ. Яг надаас онлайн авч болно шүү. Яг уцсан дугаар өгч би 99 55 79 19 гэсэн. Уцаар бол авч болно. 99 55 19 19. Тэгээд ийм нэгээр бол өгнө. Тэрнээс бол энэ бол ингээд ган готлоо хаалттай ном гэсэн дурчиж байгаа байхгүй. Зарах ямар ч боломж байхгүй. Яа тэгээ номоос дарамтлагдаг гэж үү? Цаагаар одоо энэ зохиолчд хүртэл шүү дээ. Сүүлийн нэг 2 жил бол ингэ номын юунд ороогүй шүү дээ ярамхт. Энэ чинь пингвиний зохиолч шүү дээ. Тэгсэн мөртлөө тэгэл сахад дамтанд очиж байгаа байхгүй. Тэгэхээр энийг ингээд борлуулалт нь хаачдаг. Манайх ч мундаг ус шүү дээ. Нэг л ариун яриад байгаа болохоос биш. Би одоо тэр үйл ажиллагаа би бол яг хөдөө нэг ерөнхийдөө нэг стратеги төлөвлөлт ч юм уу те гадаад харилцаа ч юм уу тийм үү AC гэдэг ч юм уу те тэр хойроо бас маа давч яг ажил өөрийнхөө хойроо давал яг энэ аюулгүй ажиллагаа тийм ээ аюулгүй ажиллагаа одоо юу гэдэг аюул эрсдэл гэдэг тэнгуудын чинь мэдээж улс төрийн эрсдэл тийм ээ одоо тийм хүчний эрсдэл тийм боос шууд тийм ээ ганц зэрэг тайлбар одоо байцсан баг тийм ингээл тулж би өөрөө хариуцсаал ингээл орж исэн байхгүй янз банкнд үүсэж байгаа бүх эрсдлийг хамгаалахын тулд ажил үргийн хойрын дагуу надад онооцсон. Тэгээд би ингээд орж ирсэн. Гадны хөрөнгө оруулалтын дээр орж ирсэн. Тэгэл энэ хоёр дээр л би ажилтдаг. Тэгэл энэ бүхэлдээ чинь би ажил үргийн хойрын дагуу ингээд тулж байгаа байхгүй эднэртэй. Тэгэл эднэр чинь мундаг усаад байгаа юм чинь тэгэл хэвээр. Яг ч дэлтэхгүй юм чинь. Тэн чинь цагдаа бид нар яаж хийх вэ те? Ханд. Үнэхээр цагдаа прокурор тэгээд тэр хууль зүйн сайд Монгол банкны ерөнхийлөгч чинь ёстой барахгүй. Тэгээ ханаатай санаж байгаа би нэг 2 удаа нэг хамгаалтанд орж ирсэн. Яг хойд солонгосын хим ерөнхийлөгч те баахан тийм том биетэй залуучууд те. Тэгээ цаанаа ингээд бууз шийдэм гээд ингээд энэ бол ганц зэрэг бахан АКМК авчихсан. Хаймаар. Тэр яг би ингээд ягаад гэвэл би хамгаалтаа ингээд айгүй хүчжүүлсэн. Зэвсгэлцэн. Адилхан тийм тэд нар чинь ингээд дээрэмдэх гээд байгаа юм чинь. Тэгээ ингээд автобустай ирчих гадаа сууцчаа дээрэмдэх гээд байгаа юм чинь. Автобус төр үнэтэй. Тэгэл ингээд буу шууд болсон тийм. Буудсан шүү гэдэг ингээд наан ингээд би командлаа зогсоод байгаа юм чинь. Тэгээ автобуснаас бууж чадахгүй байгаа юм чинь тэд чинь. Яг л цаана шүү дээ ингээд бид нар буу эзэмших хэрэгтэй байхгүй хамгаалт. Тэд нар ихгүй. Тэгээ банк дээрэмдэх чиг болсууд шүү дээ. Тэгэхээр чинь би бол тэгээ эдгээр ярьж байгаа энэ 15 жил аймаар явсан наад тулгаач чинь буудан шүү гэдэг. Тэ? Яг л ихэн над. Ихтэй муутай хүмүүстэй байгаа байхгүй хамгаалах хэрэгтэй. Тэгэл ингээл буцаж байгаа байхгүй. Гэх мэтээр шүү нэг иймэрхүү л эдийн засгийн ертөнц байсан шүү дээ. Тэгэхээр хэлээ. Тэр үед шүү та нар ирээ санаж байгаа бол ганцхан ханаад шүү дээ. Бүх том компанид хамгаалалт албатай байсан. Тийм үү бүгдээрээ. Яагаад чадахгүй бол Монголын цагдаа хамгаалалт бидэрт ямар ч тийм боос юм хэрэггүй шүү дээ. Тэнгүүд цагдаад нь хэлээд ерөнхий прокурор дээр болохгүй байгаа нь яаж вэ? Өөрөөсөө зэвсэглээд өөрөөсөө тийм одоо хамгаалтын компанид гэрээ хийгээд
Тийм үү давхар тий. Хамгаалттай одоо цагаан мөр юу хийж зөндөө одоо хамгаалтай компани бороо дээр мөөгш гарч ирсэн тий. Тэдэртэй гэрээ хийгээд тэгээ дараагаар нь бид нар бол өөрсдөө бас давхар одоо хамгаалттай тийм үү. Тэгээ гол нь бид нар чи өөрсдөө тийм хамгаалалтын чон гэж компани байгуулад тэгээ тэрний дараагаар нь гавьяат хуульч нөгөө дамдан гоё шүү дээ. Хөлтөн байцаахын орлогч дарга байсан нэг нөмрийн хүн шүү дээ манай улсын. Тэрийг бүр дараагаар нь тавиад тэгж хамгаалт үүсгэж байгаа байхгүй. Ерөөсөө тэр ингээд тэр эрүүгийнхэн цагдаагийнхэн бүгд ингээд бүр аймаар нэг дээрэмчд тэднээс ч бол ингээд тухайн үедээ тэдний одоо бахархал болсон хүнээр ингээд тавьж хамгаалж шээ. Тэгээ яг манай хамгаалалтаа өөрөө хувьдчлаар яг тэр 860 мянгаас 400 мянгад болоод бүр байлдчихж авсан баг. Тэр чинь нэг 100 гаруй юм шиг байна. 220 мянган доллар гэсэн. Тэгээд тэр чинь нэг юу ч гүхгүй бараа штэ. Нэг яасны тоглоо монголоо гуртал мортал тэр нэг эргээл нэг хүчээр авч байгаа юм байна штэ. Хин ч авахгүй хин ч тоохгүй. Тэр тэгэл юу ч болоогүй штэ. Тэгээд эндээс одоо бид нар 860 мянган доллар шатж байгаа. Дээрээс нь баахан хуульчид ажилд аваад баахан хамгаалагчид ажилд аваад тийм үү. Бүр тэндээс дахиад 200-300 мянган доллар бид нар шатж байгаа тийм үү. Энэ зөвхөн анаад ч байсан. Тэр үе санаж аваад Монголын бүх компанид бүгдээр тийм хамгаалалттай байсан тийм. Аюул сарлага байдаг байсан тийм үү. Яг л бид нар Монголын цагдаа Монголын одоо прокурор хамгаалж чаддаг байсан учраас сүүлд аргаа аваад том компанид өөрсдөө хамгаалж хийжсэн тийм ээ. Тэгээд дээр нь ингээд өөрөө цагдаа прокурор тэдний бүгд ингээд дээрвч болчихж штэ. Улаан цай. Тэгээд тэрнээс бид нар яаж хамгаалах юм бэ? Ямар ч арга байхгүй штэ. Хамгаалтын компани гаргаазал ямар ч нэмэргүй. Тэр чинь форумтойгоо албан ёсны төрийг төлөөлөд дээрм хийчих юм чинь. За тэгэхээр зэрэг энэ одоо бидний тэр алдсан одоо яал авсан 156-аар яал авсан одоо тэр тухайн үеийн байдлаар 71-ийн төвийн гэсэн тодорхой хувь нь бол яг ийм бидрээс үс шалтгааллах тийм ээ. Зардал нь ингээ гарч ирсэн тийм. Яг ингээд хүмүүст хэлэхэд уучлаарай. Би үнэхээр тэр ерөнхий прокурор Монгол онцны ерөнхийлөгч хууль зүйн сайд цагдаагийн даргаыг дийлсэнгүй. Үнэхээр өвчин бөкссөн. Тэрний цаана бол төр байсан. Төрийг үнэхээр дийлээгүй ш. Өчирдгүй юм билээ. Засгийн газар төрийг бол. Яг би гэсэн бас гайхаад байсан. Тэр их хоёрч ингээд банк тампуурхаар тахтлаа дууддаг үүдэн дээр байлгаад идэг. Би нэг одоо 20 хоног ажилласан хамгийн сүүлд. Тэгэхэд бол ингээд дуудаж байгаа. Очоод ороосгүй би үүдэн дээр ба. Тэгээ банк ингээд тампуурх гэд бужигна болж байгаа ш банкнд чинь дайм болж байгаа үстэй. Тэгэхэд төв банкын одоо тэрүүн дэдэнтэй. Үүдэн дээр суудчихж байгаа. А тэгээд ороод ингээд оронгууд яаж ийм асуудаг те. Тэр зохион байгуулалтайс гэж одоо тийм. Ингээд өдөр төсөөллийн хуралдаа чи бид нэг хамт орж ирсэн шүү дээ. Барын зулцгийн баг дээр нь эднийг хаалаас наад болчихсон дийлдэхгүй шүү гэдэг. Их үе өөрөө тэгээд байгаа юм чинь. Аах уу? Тий. Тэгээ бидний шиг бол юус ингээд энэ санаг ярьж байна уу? Тий. Ерөөсөө ингээд банк ингээд байгуулаад дөнгөж одоо ингээд цэцгэлж шүү дээ. Тэр бол эдрийг өстө дарж өгөх хэрэгтэй. Барын зулцгийн баг дээр нь яагаад гэж байгаа. Яг одоо ингээд том өрсөлдөгч нөгөө голомтын том өрсөлдөгч гараад ирээд ингээд нэг бусад банкудаа ингээд харилцагчнаар нь булаагаад хэлэхлээр ерөөсөө энэ алтны нөөц алтан ажилдаг гол компаниуд алтны компаниуд л гэсэн чинь тэд нар анууд руу ороод ирэхлээр энэ бол эднэр бол ерөөсөө бүр баллах юм байна. Эднэрийг бол дарах хэрэгтэй. Эднэрийг бол ингээл дараа нь дийлхээ болно шүү гэд анхааруулдаг байгаа байхгүй. Энэ чинь хоёр нам байгаад байгаа юм чинь. Тухайн үеийн ардчсан нам хувьсгалт нам хоёр төлөөл байгаа шүү дээ. Эднэр биш энэ ард түмний банк ардуудыг дийлэхгүй ч тань гэд ихэд байгаа байхгүй. Яг тэгжсэн шүү дээ. Чи зөв хоёулаас осоо зогсчихсэн тийм. Барын зулцгийн баг дээр нь гээд. Хийжсэн юм. Тэгээд хөгрөлдөд байсан шүү дээ. Бидний барын зулцгийн барын бампрыг баг дээр нь дарахгүй бол дийлэхгүй шүү гэдэг. Тэгээ баруунаас бодоцсон тийм. Тэгсэн заах юм. За иймэрхүү юм болсон. Үнэхээр ялагдсан тэр бол. Тэр бол зүгээр ялагдл байсан шүү. Тэмээ дампуурлч биш бид нар дампуурлаа зарлаа хуулиар л дээ бидний зүгээр татан болгосон хүчээр шоронд хийж байгаа л зарыг гээд байхад авъя гээд байхад хүн те 150 сая доллараар авъя гээд байхад өгөөгүй шүү дээ. Тэр шиг зөндөл хүн санал байсан шүү дээ. Тийм бүгдийг татгалцсан. Тэр 6 центр ингээд зарыг гэсэн бол тийм 60 санал орж ирж шүү дээ. Тийм биз ямар ганцхан тий 60 санал орж ирж шүү дээ. Одоо ч гэсэн биш ээ. Одоо ч гэсэн ингээд зар тавьчихвал амархан зарагдчих шайгуул. Зүгээр л одоо биднийг биш үү ингэж зүгээр боол болгож явахар тий өөрийн боол ингээд болгочод байгаа шүү дээ. Зүгээр л зарчихал да. Тэгэл болоо шүү дээ. Бид нар хуулиараа тий хуулиараа
Зүгээр л бид нар бол ганцхан юм өсч байгаа шүү дээ. Гэхдээ та нар зүгээр зарцгал та. Тэгээ заавал энэ хүмүүст хохирол очруулаад, улсад хохирол очруулаад биднийг ингээд тамлж авах ямар хэрэг вэ? Зөв жамаар л хийчихэл юм тий. Зөв бүх л улс шүү дээ зардаг банкыг. Тэгэхээр би санал байлаа. Энд дээр ингэдэм билээ. Одоо анаад үтэл Монгол дэст ямар шат юм орж ирэхгүй орохгүй байгаа. Бид нар хэлсэн шүү дээ. Энэ хэний ашиг? Энэ банкны холбооны лайби. Надад тэгж харагдаж байгаа. Та нар бүгдээрээ бодоод үзээрэй. Үгүй юм шүү дээ. Тэгэхээр чи Монголын банкны холбоо дийлэх үү? Монголын банкны холбоог бол би ойлгохтой бол баг ануудын даав үтэрдэж шээ тий. Их хурлын эдийн засгийн байнгын ороод дийлэхгүй байгаа. Тэгэл бодчих. Яг энэний цаана шүү дээ. Зүгээр л баг хүүтэй зээлийг оруулахгүй байгаа гол шалтгаан банкны холбоо шүү дээ. Ерөөсөө үгүй харилцагчнаар энэ компаниуд шүү дээ. Баг хүүтэй зээл авмаар шүү дээ. Жилийн 3% тий. 4% зээл авмаар байна. Энийг яагаад 10 хэд 20 хэдэн хүүтэй зээл өгöd вэ? Цаана ерөөсөө банкны холбоо. Энэ өөрийн банкудаа ингээд ашиг орлоготой байлгах гэж тий. Зах зээлийг хаачаад байгаа юм. Тэгээ айлгаад гадны банк орж ирвэл бидний дампууруулна шүү. Гадны банкаа гэл тий. Бид нар бол ерөөсөө л гадны банкд оруулах гэсэн шүү дээ. Ерөөсөө ингээд хүчрэх гэсэн бид нар бол энд ингээд гадны банктай ивсээд баг хүүтэй зээл өгөх гэсэн, Бээжинд банк байгуулах гэсэн ерөөсөө бид нар яг зах зээлийн жамаар л явж ирсэн гэсэн. Ерөөсөө өөр илүү төвтэй байхгүй шүү дээ. За биднес жоохон яар байсан. Гэхдээ бусад банктай харьцуулахад жижиг. Тэр нь зүгээр ингээд мөнгө тоог ингээд голомт тухайн үеийн те банкудтай ингээд харьцуулах юм бол бид нар жижиг юм гэсэн байхгүй. Тэгээд даасан гэмээр одоо энэ холдоо гэсэн хүний нэг төрлийн төрөг авч өгөхгүй нэ. Гэхдээ яг тэр яг зүгээр худалдаа өгч биш шүү дээ. Ингээд нэг зээлдэгчд сая ингээд нөгөө Эрдэнэт ингээд 400 сая зээл өгч шүү дээ. Сая долларын. Тийм. Бидний биш дээ нэг тиймэрхүү юм бол маргааш нь л өгсөн шүү дээ. Тийм. Яахчгүй л байгаа үстэй. Яахчгүй. Ямар тиймэрхүү нэг тэрний нэг яа тэ 4 хоосны нэг юм ийм л бид нар хийхдээ маргааш нь байхгүй шүү дээ. Тийм. Цагийн дараа байхгүй. Цагийн дараа байхгүй болно шүү дээ. Тэгэхэд бол шүү дээ. Бас би энэ дээр ганц үг хэлчихэ. Бид нар бол шүү дээ. Би гү захирал намайг зүгээр Монгол банкны захын одоо байцаагчлаг хэн цалдан ажилтнтай орж ирээд номоос асуулж байгаа за ингэдэг тийм үү? Тэгээд мэдлэг үүсгэх гэдэг үст тийм үү? Гэтэл зарим банкны одоо удирдлагаа те Монгол банкны ерөнхийлөгч ингэж байгаа байхгүй юу? Аль шиг гэж байгаа байхгүй юу? Чи тэгээд үзээрэй чи гадны нэг техникжил шалгалт орно гэсэн чинь та нар ингэж том банкны шүү одоо та нар 2008 9 оны аудитыг үзээрэй. Зарим банк аудитыг ороагүй байгаа. Бид нар аудитыг орохгүй байх юм бол маргааш нь бид нар 6 сантаар тэгнэ жилийн дээр тэгээд ингээд зарлаа тийм үстэй. Манай халуун жоох эрхийг л ингээд татхад хүмүүс яагаад татуулж байгаа гэж сонь бидтэй. Ингээд хэлчихсэн юм. Тэгэл нэг энэ чинь үндсэн үйл ийм одоо шудраг өрсөлдөөний тийм одоо шудраг өрсөлдөөн бол байхгүй л байгаа тийм ээ. Шудраг өрсөлдөөний хууль л тийм. Тэгээ яг ингээд дэндүү муухай харгис. Тэгээд нэг гимгүй царайлаа байж байгаа нэг гоё юм яриа л тийм. Ярихтай юу? Тийм. Тэгээ цаагаар болстой муухай харгис. Энэ шүүхийнхэн Монгол банк гэдэг энэ зүгээр л нэг аппарат тийм. Зүгээр шүүх бол ингээд дундыг тий барих ёстой, шүүх ёстой шүү дээ. Гэтэл ерөөсөө тэр тал нөгөө талаа засгийн газрын талд гэсэн үг шүү дээ. Тэгээд тэд нар томилдог. Тэгээд тэд нар юм хэрэгжүүлдэг. Ямар сэтэл ингээд ерөөсөө ямар нэг хэмжил гаргана тийгэж ингээд ерөөс хасахчгүй яг тэр чигээр нь хэмжлийг хангалаа. Тэр нэг байцаагч шүү дээ. Дуртайгаа бичиж байгаа байхгүй. За ийм нэг хэмжилж ямар ч зарлах өсөл байхгүй тий. Тэгээ ерөөсөө тэр шүүх хурлын болсон бол мөнгө ямар ч шүүх шүү дээ. Ойноо хотлоо ингэж байгаа нэг юм хэлүүлсэн болоо тэгэл тас. Тэгэхээр би эндээс яаж гарах вэ? Ингэж одоо солонгосод айгүй мундаг шүүхийн систем дээр тааш дөрөв эргэлж шамд хийсэн тий. Тэд нар яадаг вэ гэхээр манай Монгол яг тэр солонгосын туршлагыг авах хэрэгтэй юм шиг байна. Шүүх нь хинээс үл хамаарах хэрэгтэй тийм үү? Тий. Тэгэх юм бол яг улс төрийн айн шүү дээ. Тэг нэстэй. Гэтэл манай Монголд тийм байх өөрөөр улс төрийнхаа засгийг авсан нам нь шүүгээ тавьж шүү дээ. Тэгэхээр ямар ч тийм шудраг одоо ясных ярих ямар боломж байхгүй тийм үү? Би нөгөө ингээд Монгол банкны хуулийг зөрчлөө гэдэг ингээд Монгол банкыг шүүхэд өгч байгаа байхгүй захиргааны хэргийн.
тэгэн гот нэг Монгол банк нэг 90 гутлаа шүүгчийг дараатлаа гэж байгаа байхгүй. Аа. Эднийд бид нар ингээд ийм зээл өгсөн. Аа. Хэрвээ энэ ингээд хуулиараа та нар ингээд эднийд шийдчих юм бол нэгдүгээрт бид нэг гинт хэрэгтэй биш болчих гээд байгаа байхгүй. Нөгөө иргэний болчих. Иргэний хэрэг болчихсон. Тэр чинь эрүүгийн цагтаа бас хүлээг идсэн байхгүй. Та нар ингээд үнэхээр тэр захиргааны хэргийн шүүгч нь нөгөө хуулийнхаа заалтыг биелүүлээд энэ буруу шийдвэр гаргацсан байна гэдэг. Иргэний хэрэг юм бол тэгвэл ингээд иргэний хэрэг болчих гээд байна. Таньцаа үсэхгүй юм тий. Тэрэн гутлаа шүү дээ. Хэрэг гэх юм бол ингээд энэ төсвийн өгсөн бидний зээлийг шүүх харилцаа хийчих байгаа байхгүй. 70 гэрмээгөө. Тий. Тэрэн гутлаа шүүгч айгаад за би энэ чинь буруу шийдсэн болоод ингээд айгүй балах юм байна гэн гутлаа нүдэ ханиалт тоож байгаа байхгүй. Тэдний талд. Тэгээд дараа нэг амьдрах ухаан нэг амьсгалын дасгал хийсэн гэдэг нэг шүүгч бүр шоконд орцсон. Би юу хийчихээ гээд. Боцолт баг давбарлуулаад нахын шоронд хийчихлээ гээд. Өөр шүүгч хүртэл тийм байдал оруулж байгаа байхгүй. Тэр хүн бүр ингээд тийм хийчихэд бүр ингээд сэтгэхүй хувьд балаж байгаа юм чинь. Хэрв ингээд шүүхээс дагуу шийдвэл бид нар чинь биш гинт хэрэгтэй биш тий. Тэгээд нэг Монгол банк оруулчих гэдэг. Тэгэхээр нөгөө бүр хуулиа зөрчөөд банкны хууль зөрчөөд энэ Монгол банкны зөвөө гэдэг гарч гутлаа өөрөө хүнд талцсан. Нэг иймэрхүү балаа шүүх мөх тий прокурор цагтаа өнд онгоо шүү дээ. Тэгэхээр ийм баа шүү. Би бас ингээд лайв хийж байгаа мэдээж бид нар өөрсдөө ашиглалтыг хамгаалж байгаа. Гэхдээ яагаад зоригтой лайв гэдэг асуудал биш үү? Хэрвээ манай Монгол улсын одоо эдийн засгийн хэрэгслийн үзүүлэлт ийм үйл хэзээ ч хөнгө орж ирэхгүй. Тийм үстэй. Гадныхаа ааш тийм үстэй. Анаадыг ингэж өөрсдийнхээ хүмүүсийг ингэж алдаг бол хэн тэгж Монгол очиж мөнгө алдаг тийм үстэй. Ер нь ингээл гадныхан ч хэлж байгаа шүү дээ. Бид нар шинэ банк харьцаатай гэдэг үсэд. Гэхдээ сөрөг хүчнийхээ намын даргалтай бүр барьж аваад чанга шорон тэгээд банкын унагчдаг усруу хин тийм зэрлэг усруу мөнгө оруулах юм бэ. Гайхалтай байгаа үстэй. Би ч одоо иргэний хөдөлгөөний намын даргаас шүү дээ. Африк орнууд тийм. Тэгээ Африкийн орнууд ч энэс гайгүй байгаа нэ. Шууд чанга шоронд хийцдэг. Яг банкын нэгээр унгагаад. Яг зүгээр хийхгүй те. Яг дээрчдэг. Зүгээр өгдөг ерөөсөө. Ийм сан. Тэгээд ингээл тэр дуртай цагтаа очиод цагдаа нь очиод буу тулгаа бууж зунгаагаад ингээд авчдаг. Оркоор нэгээд хуурамч чек хийгээд авчдаг. Тэ? Ийм ус байд юм уу нэ? Тэг ус юм уу? Хэвээ арай дэмдэг. Тэгээрээс 3 сая монголчуудаа л гэж хэлмээр одоо би одоо нэг улс төрийн мэдээлэл хийж байгаа шүү бодож байгаа. Гэвч энэ чинь ийм шүү. Ерөөс улсын хорны одоо улсын хорн чинь хөрөнгө орж иж хөгждөг. Тэрээс хөрөнгө орж ирэхгүй хөгжсөн түүх хаач байхгүй. Америк хүртэл та нарыг түүхийг үзээрэй. Тэр Morgan Stanley гэдэг Английн банк аваач анх санхүүжүүлж байгаа юм. Бүгд Америк эдээс босчирч ирсэн мэлээ. Тэр 1700 онд. Тийм үү? Тэр яса Япончууд ч гэсэн одоо Америкийн Европын мөнгөөр тэгэхээр зэрэг манай Монгол ч гэсэн гадны хөрөнгөөр босч ирнэ. Хэрэг эдийн засгийн үзүүлэлт ийм аимшигтай тийм үү? Эдийн засгийн эрхчлэл байхгүй, хүний эрхчлэл байхгүй хинч Монголд орж ирэхгүй. Одоо та нар яг бодиттой юм яриа л да. Жишээ нь манай хувьцааг нэг солонгос 50 сая доллар хийгээд авчдаг байхгүй юу? Хувьцаа гаргасан чинь. Тэр хүмүүс аймаар судалсан байхгүй манайхыг. За энэ банк бол үнэхээр би 5 сая доллар хийчихэд солонгосын том компани эзэм шүү дээ. Яг ашиг олох юм байна. Би яг тэгсэн чинь дараа нь бидрийг ингээд банк онон готл тэр хүн юу гэсэн гэж би улс төрийн үнэхээр би ардчсан улсгаа зарлаад байсан шүү дээ. Ингээд хүлээж өшөөс би үнэхээр ийм юм ерөөсө бодоогүй шүү дээ. Банкыг хараад байсан байна. Эсвэл би энэ улсын энэ ардчил энэ юм ерөөсө хараагүй юм шүү дээ. Тэгээд за өстө миний алдаа байлаа гэж бодсон шүү дээ. Юу ч хэлээгүй. Нэг гомдоочгүй нэхээс гаргаж энэ миний алдаа байлаа. Би энэ улсыг ерөөсө бодоогүй юм шүү дээ. Энэ чинь нэр социализм байж байгаад дөнгөж ардчилд орсон улс гэдгийг би ерөөсө тооцоолоогүй байлаа. Ингээд би одоо 5 сая алдчихлаа. 5 сая доллар тий миний буруу хэлсэн шүү дээ. Ганцаараагүй шүү. Амар юм байна. Би та нарыг л судлаад тооцоолоод байсан. Банкыг чинь ингээд тооцоолоод ингээд судлаад байсан болохоос биш. Энэ улсын чинь ерөөсөө хөрс юм хэлдэг чи. Тэр одоо юм шүү. Анаадын хэргийг нэг дэшин болохгүй бол Монголоос өрг орж ирэхгүй тэр ерөнхий сайд чи яаж үлгэр. Та нар гадны өрг орж ирэх босч ирэх хэзээч байхгүй. Тийм шүү. Энд чинь ингээд биднээс асуугаад байгаа байхгүй юу? Тэг ингээд та нар яалаа тий? Одоо ямар болсон гээд.
Тэгээд бахад байдгаараас байгаа шүү дээ. Биднийгаа ингээд дээрэмтэй. Бид хийж хэрэгтэй. Өнөөдөр би хэдийгээр асууж явж шүү дээ. Харин тий. Яг ингээд одоо яг ийм л дээ. Инхтэр ингээд тий ингээд 14 настай хүүхэд нь хар ажил хийж шүү дээ. Америкт очиод. Тэгээд ээжийнхээ хор тавдрыг дэмжлэхэд зүтгэж шүү дээ. Гэтэл тэр хоёр хүүхэд нь ингээд зүтгэж байна. Инхтэр маань энд нэг юм цуслангийн сахиул хийгээд тэгээд би инхтрийг нэг юм хийх гээд бас нэг жоох энэ ажлыг хөнгөлөхгүй л энэ чи өдөр зав гарахгүй байгаа байхгүй. Тэгээд нэг хүн авчраад яхад би нэг сар 400 сая цаас олоод ингээд өгөөдөл инхтрийг ингээд ажилласан чиглэлээд ингээд лайв хийлгээд ингээд соён гэрэл ажил хийх гээд байгаа байхгүй. Тэгээд хүмүүс бас нэг шал нэг санал хөдлөлтөөр том юм бодсон байл л дээ. 10 сая доллар төлөв. Тэрчээл гарчиж үзгээд. Тэгээд инхтэр би баримттай яа. Инхтэр би яг нэг тэтгүүр нэг 50% авдаг. Тэгээд энэ нэг сахиулын мөнгөнд нийлээд ингээ шүүгшил авчих шүү. Тийм шүү. Хүрдгүү байхгүй. Тэгвэл нь шүү би нэг 50,000 төгрөг өгдөг тийм. Өчтөр өкс баярлалаа. Уутаа сайн өгнө аа. Сая яасан гэхээр шүү дээ. Сая яасан гэхээр би дараа 50 надад баримт. Яасан гэхээр шүү дээ. Би яг инхтэр 50,000 аавна гэж тооцоолж байсан чинь 100 хөсөн чинь би 100 мэгтэй байгаа чи. Тэр бодлоо шүү дээ. Би ингээд юу лайв хийснээс болоод хүмүүст ингээд уулзч байгаад ингээд дараа 100 мянга болчихсон шүү чи. 100 хийхгүй л бол би тэгэл хийж байгаа. Тэр нэг бодтойгоо нөхцөл үү те. Ингэж л амьдж байгаа бид нэ. Тэр та нарын бодож байгаа шүү дээ байхгүй. Цаад хүрүүсэн юу? Яг тэр байхгүй. Надад ч байхгүй, гүрээч ч байхгүй. Маш их байхгүй шүү дээ биднээс. Тэгэхэд зүгээр жирийн иргэд бол бүрүүстэй те. Тодорхой орлоготой тэтгэвртэй байгаа байхгүй. Тийм юм огт байхгүй байхгүй бид нар. Тэгэхээр ерөөсөө юу энэгээр би юу хэлэх гэж нэг үлээ шүү дээ. Ер нь шүү дээ улс шүү дээ. Одоо инхтэр чинь ингээд Орос англи хэл төгс дээр нь шүү дээ ингээд Эрдэнэтэд 10 жил автоматжуулалтын инженер хийсэн. Электро телемеханикийн мэргэжилтэй. Гүр аванзан маань бас физикч тийм геофизик гэсэн нөгөө 5-7 тогтооцсон. Ийм өндөр мэргэжлийн хүмүүс шүү дээ. Өнөөдөр ингээд нэг сахиул хийгээд энэ бол яаж улс ингэ болсон иргэнэ ашиглаж чадахгүй шүү дээ. Тэгээ яаж эдийн засгийн өөрчлөлт авах юм бэ? Энэ жинхэнэ мэдлэгтэй чадвартай миний хоёр найз байна шүү дээ. Миний анги бид гуравч нэг анги. Манай анги хоёр гавал энийг аачаад яал өгөөд хоёуланд нь тэгээд ингээд сахиул нэг нь хүүхд тарагч хийцэн. Ингээд одоо хөгжил гэж яриад байгаа юм байна. Энийг чинь ингээд чөлөөлөөд одоо ингээд жинхэнэ энэ зөвлөгөө аваад зах зээлийг ч одоо биер үзчихлээ шүү дээ. Яаж одоо эдийн засаг яаж хөгжих гэдгийг одоо их хурлын төсвүүдээс илүү эдгээр биш үү? Манай энэ хоёрын 25% хүрэхгүй ш. Мэдлэг. Одоо манай их хурлын гишүүд гэхэл. Тэгэхээр ийм хүмүүсийнхээ мэдлэгийг ашиглаж ижил улс хөгжиж ш. За даачи гоё мэдэх юм чи би өрөөгөө ялтан байж байгаа. Тэгээд энийг биш 14 жил бод ингээд шүүгэн шийдвэргүйс 14 жил шүүгэн шийдвэргүйс газрын юунд явж байна. Ер нь биш үү? Алдаа. Одоо 200 мянган жил явна. Дахиад 200 мянган жил явна. Үгүй сая яг тухайн үед мэдэхгүй чадахгүйгаас болж алдаа гаргаж болно. Алдаагаа застдаг хэрэгтэй байх хэрэгтэй байхгүй юу? Төр өөрөө. Ард түмнийхээ өмнө биш үү? Алдаагаа застдаг байх хэрэгтэй. Ингээд нэг алдаа гаргачвал тэрийг тэр чигээр нь тэгэл ингээд ерөөсөө. Би ханаад өшөд ондоо юм яриад хөө. Эдийн засгийн хэрэгсэл гэж байна. Манай вебсайт пэйж. Сайн гисараа. Яг анаатай адилхан үйл явдал болж байгаа. Тэгээд хүмүүс ингээд анаад үеийнхэн залхаж боддог. Би шал ондоо юм яриад хөө. Нодон жил би ингээд хараа гайхаж байгаа. Нэг гадны компани оржод улсад ингээд юу яаж байгаа байхгүй юу? Өрөм тавих гэж байгаа. Тэгсэн чинь нэг 20-30 морьтой хүн хурцээд боловчдаг гинэ. Тэр хүн бол ингээд хэдтэй компани юм шиг байна. Тэр банкаас зээл аваа тийм биз дээ. Өшөө төчнөө тэр одоо нэгтэй өрөмж аяг үнэтэй шүү дээ. 10-20 сая доллар зээл аваа тийм үү? Тэгээд тэр чинь нөгөө тэр хятадаас ингэж ачиж авчирж байгаа шүү дээ. Тэгээд манай Монгол улсад улс хүртэл ямар хэцүү санаа. Тийм биз дээ. Тэр их хол газар ингэж аваачаад өрөм тавих гээд яг ажлыг боловч байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр хүн бол 10 сая доллар шатсан. Тэр хүн очиж тэр хонгоогоос юу шилж байгаа гэж Монгол руу битээ зүгэл шилж байгаа. Монгол руу зүгэл шилж байгаа. Тэгэхээр тэр ингээд 20 ингээд морьтой хүмүүс очиод энэ одоо манай малын бэлчээр дээр ингээд өрөм тавих гэдэг шилж байгаа байхгүй юу? Хэрвээ тэнд өрөм тавиад нээлт гарлаа гэж бодъё. За жил бид нар 10 тэрбум долларын борлуулалт хийлээ. 5 жил 50 тэрбум долларын борлуулалт хийлээ. Тийм үстэй. Ингээд эдийн засаг хөгжих ёстой. Ингээд тэн дээр шүү дээ. Тэр уулын тэрбум чи одоо бүхэл бүтэн одоо
геологийн яамны сайдын зөвшөөрлөг очиж байгаа шүү дээ. Сайд нь юу гэж хэлэхгүй байна. Ийм бас байт юм уу даа чиний хэлдгээр. Гэхдээ яг энэ чинь ингэж яг энэ чинь ингээд улсч ингээд хөрөнгө оруулахын тулд судлаа шүү дээ. Тийм. Тэгэхээр ингээд жишээ нь солонгосууд бол ингэж байгаа байхгүй. Манайх руу нөгөө $5 сая хийгээд ингээд алдсан юм биш. Тийм, тийм. Тэр хүнээс асууж байгаа байхгүй. Монгол ямар вэ? Тийм. Тэгмэт нөгөө хүн чинь за Монгол бол аим шиг. Монгол бол зүгээр л ерөөсөө сөрөг хүчнийхээ намын даргаыг бол шууд шорон тэгэл банкын ингээд булаагаад авчдаг. Тэгэхээр өнгө ааштай ус шүү дээ. Юу тэр хөрөнгө оруулалт тий хөрөнгө оруулалт чи энэ нөгөө чөлөөт зах зээлийн эдийн засаг гэж бодож байна. Чи болоор над чиг андууруул гэж байгаа байхгүй. Америк ч гэсэн тэгж байгаа. Нөгөө говь руу орох гэдсэн шүү дээ. Үгүй Монгол бүтэхгүй. Элчин бүр тэлээ үзэж байгаа юм тий. Монгол бол лээ тий нөгөө Америк элчин чамд хэлжсэн юм зү нөгөө говийн хөвчл дээр. Фүү өстө Монгол бол өстө үнэхээр өстө ялантан те ялантан бол гэсэн шүү. Одоо ингээд өстө жинхэнэ авилгалд идэгдсэн. Аимшигтай болсон шүү дээ юм чи гэдэг. Иймэрхүү юмнууд чинь одоо ингээд юу ачиж байгаа. Улсаар нь эдээс алж байгаа тийм. Нэр хүндийг алж байгаа. Тэгэхээр зэрэг одоо бид нар яг одоо зүгээр нэг мөө өнөөдөр бол Эрдэнэт оюутлогоо 5-7 ураар амьдарч ашгүй тийм ээ. Тэгээд болж амьдарч өвчгүй юм шиг амьдраад байна тийм үү. Уулын эдийн засаг би өнөөдөр өвчтөр оруулаад байж байсан. Өнөөдөр бол ингээд Монгол улсын эдийн засаг $14 тэрбум. Энэ бол $140 тэрбум болох боломж байсан. Тийм биз дээ. 140 чөлөөтэй болох байсан. Тэгэхээр Казахстан шиг бид нар болчих байсан тийм үү? Дор хаяж. За одоо бид нар одоо солонгос шиг болио гэхэд өмнө солонгос шиг болио гэхэд Казахстан шиг болчих байсан. Гэтэл ингээд бид нар яаж юм? Бид нар нэг ядуу болсон шүү дээ. Нэг ядуу болсон тийм үү? Цаад шалтгаан тийм үү? Одоо бид нар нэг гэнт хэрэг яриад байгаа мэдэрч үний хэрэг дээр эдийн засаг болох тийм байгаа. Гол нь бид нар ингээд яриад байгаа чинь ингээд явах. Бид нар ингээд маш их боломжтой байж 3 сая хүнтэй асар их боломжтой болсон байхгүй. Тэр байгалийн баялаг хөдөө аж ахуй өстө бүр бүх юм нэг шүү 3 сая хүний амжиргааны төвшинг дээшлүүлэхэд тийм хүнд юм уу те энэ юутайгаа хайц боломжтойгоо хайцуулах. Гэтэл бид нарыг ядуу байлгаад байгаа чинь энэ шудраг биш те. Наас өөр. Би энэ дөр өөр санал хийх үү. Та нар ингээд бодороо. Ингээд Оросын засгийн газрын одоо бүтцийг бодоод үз. Оросод ингэдэг байхгүй. Оросод ерөнхийдөө эдийн засгийг ганцхан нам барьж байгаа тийм. Тэгж байгаа таа. Ямар ч өрсөлдөж байхгүй тийм ээ. Тэгээ Путин бол яг өгөр зэрэг бүх эдийн засаг 50% авцсан. Тэгж байгаа үстэй. Орос нэвдээ тэгэнгүүт төрийн компани гэж бод үнийг дээр 50% Путин гэх. 50% дээр Путин найснаа. Тийм ба. Оросын эдийн засаг тийм бод. Тэгээд одоо ямар буутчдаг. Оросч бид нар шиг ингэхгүй шүү дээ. Одоо ямар шууд чамд хийчин. Тэгэд Оросын том бизнес зуртааж байгаа юм. Тэр Березовскийн тэр аа тийм ба. Манайх төстөө. Тэгээд та нар бодороо. Өнөөдөр Монгол дээр хэн мөнгө хийж байгаа? Ямар хүмүүс мөнгө хийж байна? Яаж мөнгө хийж байна? Ил тод шүү дээ. Энэ хоёр намтай ажиллаж чаддаг хүмүүс яаж байна? Мөнгө хийж байгаа. Өнөөдөр бол манайх бол нэг яг Оросоос ялгаатай арай нэг улаан цай буудчихдаг байх. Тийм ээ? Тийм ээ? Арай нэг улаан цай нэг 20-30 жилээр шоронд хийдэг. Яг биднээс бас 8 жилээр хийсэн тийм. Тийм? Бид нар ч юм биш ингээд та нар нэг ганц хоёр жил суусан. Үгүй. Бид нар 2008 оны 12 сарын 10-наас суугаад тийм. Тэгээд 2015 оны 11-нд одоо би бол гарч ирсэн. Тэгсэн биз дээ. Тэгэхээр энэ чинь очиод би тэгэхээр зэрэг яг Ходорковск бол 10 жил энэ төр суугаад дахиад 10 жилээр сонгогдчихсэн. Бид нар бол бас ингэ суусан шүү дээ. Тийм үү? Тэгээд яг одоо ингээд цаанаа л юм байгаа. Ингээд нэг хууль яриад ингэж жагаад одоо чиний байрыг ингээд зайсанд байсан байрыг чинь ингээд авлаа шүү дээ. Улааж авчаад тэгээд хаусыг тий квадратын 400 мянгаар зарж байгаа. 400 квадратанд 400 мянган үнэтэй хаус зайсангийн хаус гэж байх уу? $5,000 эцтэй. Тэр чинь $5,000. Гэтэл тэрийг хэн авч байгаа? Монгол огт өөрсдөө л авч байгаа шүү дээ. Тэгсэн үү? Тий. Ерөөсөө тэр авцсан. Тэр хүн байгаа мó? Тий байгаа. Тэр юм шүү дээ. Тэгж хийж байгаа байхгүй. Тэр чинь биш үү? Тэр муухай өнгөдүүлж байгаа үстэй. Одоо та нар шүү дээ монголчууд байна шүү дээ. 400 квадратанд 400 мянган төгрөгийн үнэтэй $5,000 400 зарж байна. Тий. Ингээд ийм маягаар $100 зарж байна. Мөнгө олж тэд нар чинь ингэж баяжиж тий чинийлэг болж шүү дээ. Одоо яг л ийм юм ингээд байгаад байна. Тэр юу гэсэн үг тий ийм л байгаа шүү дээ. Ийм хайцсан ба. Одоо зах зээл дээр болно шүү дээ. Байрны үн бол талицсан байгаа шүү дээ квадрат. Улаанбаатарт гэхэд. Тэгтэл зайсанд байгаа хаусыг квадратын 400 мянга. Гоё гоц. Чи яаж авахгүй гээд байгаа юм одоо. Ямар аяас хэлж байгаа. Тэгтээ шүү авчиж байгаа. Сая 4-7 хоног дахиад шүгсэж явсан.
шууд Ялцсан тийм. ялагдсан шүү дээ мэдээж. Би юусэн ялж байгаа юм чинь. Тэгэхээр чамаа одоо харин зээрөө юу яараа. Ингээд чам хүчээр гаргаж шээ цагдаа очиод. Тэгэхээр хүн амтуудаараа. Зүгээр би бол шүү дээ. Энэ тэгээд бол шүү дээ ингэж байгаа. Даа тэгээд чамд хэлжсэн шүү дээ ингээд заа нэг ингээд нэг 10 20 жилийн дараа бид нар цагааднаа гэдэг ямар нэг үнэхээр хэлсэн биш. Тэгээд одоо би тэрэнд итгэлтэй байна. За одоо ингээд нэг удахгүй яах вэ? Дээр ойлгоно. Цагаач биш. Ингээ. Хөөе. Лондонгийн шүгдөгөө 100 сая доллар авъя. Тийм ээ. Тэр шүү дээ. Мэдээж. Тэгээд тэр зүгээр Монголын шүүхийг үүсэж байгаа байхгүй бид нэр. Тэр зүгээр янзыг үүсэж байгаа бид. Ингээл тэнэгт хийсэн агуу тэнэгч байгаа бид нэр. Тэгээд шүү дээ. Лондонгийн шүүхтэг бол болоо шүү дээ. Тэгээд би бас энэ хайрлаад байгаа байхгүй Монгол онцлог 100 сая доллар алдсан шүү дээ бид нэр. Одоо тэр уучлаарай тийм бол байхгүй шүү дээ. Өстой тийм байхгүй. Яг одоо бас нэг жоох юм. Тэр авдгүй хайрладаг хүн шүү дээ. Би араа минийс гинэ алдаа тэр шүү. Гинэ алдаа тэрээс шал худлаа юм биш. Зүгээр Лондонгийн шүүхт өгөхөд шүү дээ. Монголыг шууд унаа шүү дээ. Баримттай гарцаг юм чинь. Үнэндээ тэгээд одоо нэг мундаг өнгөрөөл ингээд давхаад байгаа. Бид нэр Монгол улс гэдэг чинь бид нар гэл ингээд. Энд ганцаараа шүү дээ дэлхийд Монгол улс чинь. Ой, Монгол улсын бизнесмэнүүд дэмжээрэй. Энэ анаатынхаа аварж байгаа таны өөрсдөө аварж байгаа шүү. Тийм үстэй. Тийм үгүй юу? Тэгээ энэ шүү дээ шодрог байж ижил гайгүй юу шүү. Босоор тийм. Тий, иймэрхүү байдалтай ингээд бид нэр шүү дээ бүгдээрээ живж шүү дээ. Одоо энэ одоо эдийн засаг маш хүн биш шүү дээ. Би одоо ингээд нэг юу ч нэг хэдэн бас нэг цалинжуулна. Би зүтгэл байгаа. Дандаа технологиор ажиллаад байгаа гэхдээ нөгөө утаанд айхтар нөгөө ирээдүүлсэн шүү дээ. Тэгэл гараад би утааны эсрэг үзээд байгаа. Би одоо 14 жил утааны эсрэг үзчихэ. Тэгэл ерөөсөө би амар алуулсан байхгүй. Үнэхээр энэ утаа гэдэг чинь ямар амар юм бэ? Тэр кинонд дээр чинь нэг еврейчүүд ингээд утгацдаг. Тэрийг хараад ингээд хин боддгоо гэсэн билээ. Хүн чинь яг өөр дээр утгалаад ирэхлээр ингээд бүр ингээд хичнээн хаагаад ингээд амьсгал руу орж ирэл ингээд ерөөсөө. Би ингээд хэлээд байгаа шүү нэг юм хэлээд байгаа. Үгүй хоолыг хүн зохицуулж болд юм билээ. Тэр хортой махаж нэг сая ярьлаа шүү. Балах. Үгүй яг идэхгүй болчих болно шүү. Өөр юм хийж болно. Утаанд бол ямар ч хүн амжилтгүй байж тэр гэр хороолд бол ямар ч аврал авахгүй байхгүй. Тэр гэр хорооллын агаараар ястан нэг төрсөнөөс ахуулаад хөгштөнд хүртэл амьсгалж л таараа. Тэгэхээр юм бол шүү дээ. Тэгээд би чинь нэг тэгж биеэр үтсэн учраас ингээл утааны эсрэг ингээл яриад тэмцээд би бол банк чирэхгүй дийгч яриаггүй. Одоо өнөөдөр л ярьж эхэлж байна. Би одоо ингээл ерөнхийлөгч ерөнхий сайднаас ингээл уулздаг. Би ерөөсөө банкыг ярьдгүй. Дандаа л технологи яриад энэ утаа эрчим хүчийг яаж ингэж гоё болох боломж байна. Тэрийг л яриад байгаа хгүй. Энэ боломж байна аа. Үйлдвэрлэл явуулъя. Үйлдвэрлэл. Одоо энэ тэгээд хайдах уу? Том дээлэгч нар нь ээлсээ дээр хайчихсан юм байна л гэж ойлголоо гэж. Энэ их чухал байхгүй. Том дээлэгч нараа зарлаа, ичдэг уулаалаа өөрчлөж. Тэгээд дараа нь зарлаа тий. Тийм үстэй. Том явж байгаа зарлаа тхүү. Том явж байгаа усуд бааш засгийн газар мэд орсон тий. Том усуд бас байгаа шүү дээ. Тэрээс зарлаа. Яг бид нар яг тэдээс тэр мөнгө алдсан л үстэй. Энэ ингээд дуусчих шиг байна. За яг Монгол банкын Лондонгийн шууд өгөөрөл гэж. Өөр арга байхгүй шүү бид нар бол. Гарц байхгүй юм ч тийм ээ. Би яг нэг Лондонгийн шүүх мөх гэхгүй энэ уул хотоодын дотор уучраа болчвол хотлоо зүгээр л дээ. Хотлоо таа. Чи зүгээр хараа. Тэр бол өстө бүтэхгүй таа. Одоо бол би бодож байгаа. Яг чи зүгээр тэр дээд шүүх мөх хандаад үз. Дээд шүүх л. Шийвэл цэцэр хандаад үз. Би бол цаа эдийн засгийн банк ороод хандаад үз. Охин юм дээр цэцэр очих юм гэсэн шүү дээ. Заалтайс дийлдэхгүй шүү дээ. Ерөөсөө цэцэр. За нөгөө өтөндөө өрөө. Яа банд очихсан болохгүй. Өтгөө үлээд даан дээр. Осонд сайхан зүйл хийгэрэг зааз. Нэг тосхоо. Заагаар ласан баярлалаа 67 орж ирсэн. Гэтэ энэ бол 67 мянга үзнэ таа. Сарын дотор жилийн дотор 67 мянга 600 мянга үзэх баг. За. Баярлалаа.